Дараачийн танилцуулганд бол спам панда гэж байна. Панда. Oh my god. Oh my god. Panda. За тэгээ үсэн залцаа Badco Gaming-ийн өнөөдрийн бичлэгээр Minecraft 1.17 дээр ямар хаттай хийснийг бол бөөнөр бол харах болно. За тэгээд миний бичлэг дуустна. Зориод лайк and subscribe өчөө. Яг одоо дараарай. Тэгээд намайг үздэг хүмүүсийн 40 хэдэн subscribe дарсан байдаг бол 50 хэдэн сумын ерөөс subscribe дараагүй юм билээ. Subscribe нүсвал надад сэзэж амбог subscribe авчиж авч болох юм. Тэгээд бичлэгэнд орцгоё. За play beta энэ beta үйлбэр юм шиг байна. За тэгээд create new world нээцгээе. За шинжилгээ гэж ярьж болно. За тэгээд survival creative content. За тэгээд great. Тэгээд Minecraft ороод ирлээ. За. Окей. Хонмал. Хоноо. Яа тэр хөөе. Oh my god. Энэ юу вэ? What the heck? Ямар мохо бохроос. Эндээс тэгээд одоо ийм бохороос гоожод байгаа юм бах та. За энэ ч яхав. За нэг иймэрхүү. Дүнгийн цалхныг юм шиг эвгүй санагдаж авчлаа шүү. За хэдлээ одоо бол эхнээс нь хараа явъя. Би жоохон гацалт болж байгаа юм байна. За манай хуучин random блокууд бол яг энэ юу вэ? What? Block and core. This block гэж байна. Энэ юу вэ? Эднэр юу вэ? What? Iron гэж энэ одоо төмөрийн бах та. Энэ төмөр хааш ярьсан юм бэ? Энэ block of raw gold. Энэ gold бэдийн бата. Энэ gold шинээр гарсан юм шиг бол за манай netherite armor энтрал яг хэвээр нөө. Тийм ямар хачин тий. За. Тэгээд л нэг их юм нэмэгдэг гэнэ үү? Энэ л нэмэгдсэн юм шиг байна. За тэгээд энэ шилнүүдээс нэг юм нэмэгдээгүй байна. За. Блокууд тийм ямар хачин зэгсмэс блок энэ нэмэгдсэн ч гэсэн. Үнэсээ армор энэ хийж болт юм бах та. Ямар хачин. Хамгийн хацралтай энэ яг юу вэ? Одоо алт гэдэг юм та энэ. За нэг иймэрхүү. 1.17 update. Oh my god. За тэгээд энэ бүгдийг би дөнгөж цаажгаа хийж баярлаа. Тэгээд таалагдвал манайхан лайк болон subscribe яг одоо дараарай. Тэгээд эхэлцгээе. За нэг энэ одоо юу юм вэ? За энэ 1.17 update тавьчихсан. Тэгээд оронгууд л энэ одоо юу юм? Энэ ингээд ингээд цэвэрлэгдчихсэн юм биш тий. За энэ цэвэрлэгдээгүйг нь одоо яг юу гэдгийг одоо ядлаа харцгаая. Exported cut. Copper slab гинэ. Окей.
За нэг иймэрхүү юм байна. За энэ болохоор waiter cap copper slap гэж байна. Окей. Ингээд бороо орохоор эдгээр ингээд угаагдаад нэг иймэрхүү өнгөтэй болоод байна. Энэ яг юу гэсэн үг вэ? Энийг ингэж цэвэрлэдэг юм. Юугаар ч хамаагүй болд юм хата. Зөвхөн сүхээр ингэж цэвэрлэдэг юм байна шүү. Окей. Ингээд цэвэрлэгдсэн одоо энд зэсэл юм байх та одоо мэдгүй. За одоо жинхэнэ өнгө нь бол энэ байна. Жинхэнэ өнгө. За энийг одоо яг юу гэдэг одоо уншицгаая. Яг юу юм бол exposed capture copper slap гэж байна. Окей. Одоо нэг иймэрхүү юм шинээр нэмэгдсэн байна одоо баг цэвэршүүлээгээ заваан зэсэл гэж одоо ойлгуулж байна. За өхөр бол нэг хурцтай үе. Наалзмат яагаад юм бэ? За энэ юу гэдэг юм бэ бас мэдээг ойлгоо. Энэ юу юм бол deep slate tea slap гэнэ. За нэг иймэрхүү юм байна. За манай дараагийн танилцуулга бол энэ төмөр. За манай төмөр бол ийм болчихсон. За тэгээд авангууд л нэг иймэрхүү юм онж яриад байгаа. Тийм нэг ийм. За энэ rev iron гэж байгаа. За rev iron-оор одоо яг юу гэж болох юм за бид нэр хаарцгаая. Нүд чинь нүрс байхгүй шүү дээ. За rev iron-ы шатаад юм байна. Зүгээр нүунийг боловсруулаагүй төмөр хийсэн юм байна. Боловсруулаагүй төмөр юм байна шүү. Rev iron боловсруулаагүй төмөр. За тэгээ боловсруулаагүй төмөрийг энэ бас iron гэсэн. Айлтаа. Энэ бас төмөр гэсэн. Block of rev iron гэдэг. Тэгээд rev iron нь блок энийг ингээ задлаад ивс болгох чинь. Тэгээд энийгээ шараад тэгээ боловсруулсан төмөр болгох чинь байна шүү дээ. Штаас төмөр гэдэг iron ingot гарч ирж байгаа юм. За дараагийн минь одоо харуулах зүйл бол энэ gold гэдэг. Энэ rev gold гэж байгаа байхгүй юу? Rev gold гэдэг. Одоо бидний одоо нэршлэр бол зүгээр шатаагаагүй блокон gold гэж хэлж болно. За тэгээд одоо энийгаа шатаагаар манай gold юу гарч ирнэ. Тааж энэ ч талд тавьчих. За одоо шатаагаар одоо юу гарч ирэх одоо бүүнээр харцгаая. Тийм gold ingot гэдэг манай жинхэнэ алт гарч ирж байгаа байхгүй. За тэгээд энэ болохоор юу вэ гэхлээр энэ болохоор block of gold баха яг дүгсэл багтаа block of gold rev gold за энэ за тэгээд энийг бас задлж болно нэг иймэрхүү болох. За тэгээд энийг шатаагаад тэгээд gold ingot хийн. За нэг иймэрхүү юм нэмэгдсэн байна одоо. За энэ дараачаа харуулах юм бол энэ lapis lazuli маань ийм болцсон байна. Одоо нэг юм гадаах байрлал нэг юм юмэрчмтэй нэг юм texture pack ашигласан юм шиг харагдаж байна. Хамгууд л яг манай lapis lazuli явж байгаа. За нэг юм байна. За энэ бол юу гэдэг юм би бол ойлгоогүй. Энэ зүгээр зэсэн байна. Цэвэршүүлээгүй зэс. Тэгээд дараачих нь бол бидний одоо харах зүйл бол redstone. Redstone-ыг нэг юм хөө болцсон байна. Тэгээд амгууд зүгээр redstone жаа. Redstone маань нэг юм хөө болцсон байна. За
За тэнгуут за энэ бас нэг юм. Одоо дөнгөцийнх нь нэг юм байсан. Энэ болохоор ийм байсан байхгүй юу? Энэ болохоор ийм байсан байхгүй юу? Энийг юу гэдэг юм бэ? Үнтэй exposed copper гэж байна. Би нэг одоо цэвэршүүлэг бол юу гэж боддог бас буруу хэлж магадгүй. Нурцсан зүгээр харагдаж байгаа байдлаар нь нэрлэлцсэн. За энэ weathered copper нэг юм нэртэй. За энэ болохоор oxidized copper гэж байна. Энийг юунаас гаргаж авдгийг одоо бөөнөр харцгаа. Энэ зүгээр энэ төсөлж байна. Энэ цэвэршүүлэх. Энэ бүр хамгийн одоо муу гэсэн гэж бол хэлж болох юм байна те. За нэг юм. За энэ болохоор нэг иймэрхүү. Би битэнд харсан да. Өдөр бүгдээрээ бороо ороод юм болсон юм биш. Скол арай би очоод адилхан байж тээ. За ямар ч гэсэн нэрийг нөгөөсөө мэдчихэж байгаа. Чи өөр нэртэй юм байх та. Аль бич та. За очоод энийг аваа тээ. За хоёул өөр нэртэй юм байх та. Энэ waxed exposed copper гэж байна. Энэ болохоор зүгээр exposed copper гэж байна. Тийм байна. Хоёул өөр юм байна. За одоо манай дараагийн бол одоо хамгийн олдс багтай гэж нэрлэгддэг diamond байгаа. Diamond-д нь бол одоо юм texture pack ашигласан юм шиг юм гоё байсан байна. За тэгээд ангууд нэг diamond-аар ийм байна. Надад айгуу таалагдлаа. За дараачих нь бол энийг юу бол өстой би юу ч гэдэг мэдгүй байна. Адилхан юм. Тэгтээ энийг хаана нэт юм бол Rave Gold гэж байна. Тэгтээ энийг хаана нэт юм бол яг энэ нэг ийм яг ийм яг ийм нь одоо яг хаана гэдэг би юусэн мэдэхгүй. Тэгтээ л газар доор байж байх магадлал байгаад. Газар доор юм уу эсвэл там дотор л байдаг голд юм шиг л байна. За энэ лапус лазуулын маань бас юм болчихжээ. Энэ ханаас олддгийг би бас мэдэхгүй байна. За нэг юмрхүү. За ийшээ харах юм бол манай this one and this гэдэг энэ хороо зөвшөөрөлгөө За энэ болохоор манай diamond. За энэ diamond нь бас хаана гэдгийг би бас мэдэхгүй. Энэ яг тийм олон төрлийн diamond байгаа дээ. Манай diamond нэг иймэрхүү чулуун дотор бас байдаг болсон байна. Энэ болохоор бас юу гэдгийг би бас мэдэхгүй. Энэс төмөрл юм шиг байна. Бусдтайгаа адилхан тийм байна. Төмөр байна. Гэхдээ энэ төмөр момор яг ийм төмөр моморнуудаа бол хаана нийт би мэдэхгүй байна. За энэ чинь питийн таарсан. Энэ бол тэрнээс арай өөр юм байна. Энийг бол нэг цохоод яг энтэй адилхан болгож байна. Энийг л нэг цохоо шууд юм уу болгочихж байгаа. Ийм болгочихж байгаа. Энэ болохоор нэг цохоод явуулж байгаа. Энийг болохоор хоёр цохоор юм болж. Энэ болохоор арай тэрнээсээ муу гэж хэлж байна. Тийм ээ, арай тэрнээсээ муу гэсэн байна. За энэ болохоор энийг ч би мэдэхгүй байна. Батл ямар ч нэрийг нь очиж. Cat copper гэнэ. Cat copper гэж. Cat copper энэ дисүүдийн нийлүүлэлт юм болт юм шүү. За энэ юу юм? Exposed cat copper гэж байна. Энэ чи юу вэ? Дөнгөцний энийг блок болгосон юм байна. Энийг бол блок болгосон нь бол тгийм байна. Одоо миний барай яваад байгаа юм. Одоо энийг block of юу гэдэг юм бэ? Block of friend copper гэнэ.
За одоо манай алт би нэг ч бас тийм таарсан байна. Манай алт нэг боловсруулаагаа алт одоо шатаагаагүй алтыг нийлүүлээд тэгээд ийм блок болгоцсон. Block of revolt тий. За тийм байна. Дараагийн харах зүйл бол манай нүүрс байна. За энэ нүүрс бас энэ нүүрс яг энэ ийм блоктой нүүрсний хаана гэдгийг би мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн адилхан энэ нүүрстэйгээ адилхан гэсэн мөртлөө яг энэ дотор нь байгаа блок нэрээ гадна байгаа блок нэрээ өөр харагдаж байна. Энтэйсээ. За манай далайн юмнууд бол бас нэмэгдсэн байл. За орж харуулъя. За энэ бол юу гэдэг би яасан мэдэхгүй. Энийг одоо юугаар авт юм бэ? За энийг flowering azalea гэнэ. За энэ нь бол нэг төрлийн цэцгэл юм шиг үү? За энэ бас юу гэдэг би яасан мэдэхгүй. За ороод ямар ч юм. Small driplet гэж байна. За энийг бас бизнес юм. Нэг 1.7 удаа гарч ирсэн цэцэг мэцгэл юм шиг. За уучлаарай. Яггас гарч. За энэ болохоор энийг би яасан мэд сайн мэдэхгүй байгаа. Энэ яс юу юм бэ? За орж үзье. Юу ингэж нугалчтай юм шүү. What? Oh my god. Өөр доошоо бүр ингэж нуглаараа тэгээд дэшээ гарч ирдээ. Энэ ч гоё юм байна. Oh my god. За энэ л амар гоё юм шиг байна. Quartz блок. За уучлаарай. За энийг бол юу гэдэг нь одоо уншиж цаа энэ юу юм бэ? Big triplet. За тэгээд дараагийн танилцуулах зүйл минь бол за тэгээд энэ болохоор маш гоё зүйл байгаа. Энэ бол хөөрхөн загаснууд шиг гэмтэд. За мэдгүй энийг юу гэдэг юм мэдгүй. За энэ юу гэдэг юм бол Pocket of Azolotl гэнэ. Тийм ээ, Azolotl чинь энэ маш хөөрхөн загас байгаа. Мэдгүй загас юм уугүй юм мэдгүй. Энэ болохоор Power Snow Bucket гэдэг. За энийг юу гэдэг юм бэ? Хамгийн түрүү шалгаа энэ юу юм бэ? Тэ? Тавчаар вийс чаад. Юу вэ? Энэ загас биш юм ба штэ. Мангаарай. Энэ нөгөө нэг энэ дотор загас утгаад авч болдог болсон биш үү? Юу гэдэг нь? Загас шээ. Нэг цас утгаад авч болдог болсон байна. За энэ болохоор Pocket of Pufferfish гэж байна. За энэ тавьд үзье. What the? Эдэр дайраад шүү. Ваа? Та нараа муухай алуурч юм бэ? За дараад нь Pocket of Azolotl ийш тавиад үзье. За гэд эдэртэй надад байгаа. Эдэр маш хөөрхөн загаснууд байгаа. За би нэг авчээ. Юу вэ? Үгүй би та нар нэг нь авна. Үгүй. За хөөрхөн амтныг авч явах. Имэйл чи хийн нэг имэйл чи гэдэг гэнэ. Юу эдэр яасан бэ? За энэ бол дөнгөж саяны тэнд байсан нөгөө нэг юу? Оо, Creeper нөө.
No way. No way. No way. Бэлээ гэж. Нэг бол би дөнгөжтийн танилцуулсан юу гэдэг вэ? Flowing Azalea гэдэг. Энэс газар байж чаддсан юм. Газар байж болт юм билээ. Бас усан дээр ч байж болт юм билээ. Үнэхээр гоё юм чимэг болж харагдаж байгаа. Нэр хөрхөө. За энэ бол юу гэдэг юм бэ? Сайн мэдэхгүй байгаа. Энэ юу юм бол уншаар үзье. Энэ пик хактар авт юм бах та. За нэрийг уншицгаая. Pointed юм биш үү? Pointed dripstone гэж байна. Dripstone. Энэ үнэхээр хөөрхөн харагдаад нэг юу шиг ч юм битээ. Нэг юу гэдэлээ. Дэс шиг тий. За эдгээр бас юу гэдэг юм бэ сайн мэдэхгүй. За эдгээр юу юм бэ? Dripstone block. Энэний блок юм байна. Энийг колор блок болгосон. За энэ болохоор нэг юм. Энэний бол 3 хуваасны нэг нь. За энийг бол одоо итэл авч үзье. За энэ mouse block гэж. Mouse block-ийн одоо 3 хуваасны нэг одоо энэ гэж хэлж бол mouse carpet гэдэг нэг юм. За тэгээд дараачийн танилцуулах юм бол биний яхад 2 тавьсан юм байна. За энэ итгэхгүй. За дараачийн танилцуулах юм бол шүн гэрэлтдэг юм нэг урамал шиг юм байсан. Бөөдраад авч үзье. За glow lichen гэж байна. Энийг бол хамгаалахад шүн гэрэлтэнтэй би нэг шүн болж байгаа харуулъя. За энэ болохоор шүн дандаа ингэж гэрэлтдэг. Одоо энийг байхгүй баг зэрэг гэрэлтэх болно. Гэрэлтэг болчихж байгаа. Одоо энийг хамгаалах гэрэлтээ болчихно. Энэ нөхөр гоё. Нэр гоё харагдаж байгаа. За тэгээд нэг юм гоё өөрөө гэрэлт маш гоё харагддаг. За дараачийн танилцуулах юм бол энэ байна. Юу чи биш ээ. Энэ сэлк тооч арахгүй болохгүй хаа. Сэлк тооч миний сэлк тоочтой. За сэлк тоочтой pickaxe. За энэ одоо юу юм бол amethyst shard гэнэ. Amethyst shard гэдэг нэг юм гэдэг идрээстэй гарч жонж бас идрээ амар гоё дуутай. За тэгээд дараачийн танилцуулах юм нь болохоор юу вэ? Одоо энэ байгаа. Энэ болохоор шууд блоккор авагддаг юм шиг байна. За энэ болохоор маш солиотой. Юу вэ? Буруу нэг тайцсан шүү дээ. Энэ болохоор amethyst block гэж байгаа байхгүй юу? Amethyst block гэдэг. Энэс гоё дуу гаргадаг. Үнэхээр солиотой. За энэ болохоор маш жижигхэн ургаж байгаа. Ургадгүй маа зүгээр нэг юм жижигхэн болохоор тавьчихсан. Энэ сэлк тоочоор заавал авна. Сэлк тоочг бол авчлахгүй. Ой, сэлк тоочг энэ авсан биш. Сэлк тоочг бол болохгүй. Надад бол энэ шууд ингэ дэвтчих учраас. За энэ болохоор small amethyst bud гэнэ. Small amethyst bud. За дараачийн танилцуулах юм нь болохоор энэ жоо арай жоо том гэж хэлж бас өөрөөс дуу гаргадаг. Энэ болохоор маш жоохон. Энэ болохоор ерөөс дуу гаргахгүй. За энэ болохоор өөрөөсөө маш их дуу гаргана. За энийг бас заавал сэлк тоочоор авна. За заавал сэлк тоочоор авна. Тэгэхгүй болохоор сэлк тоочоор авахгүй болохоор энэ унждаг. Ингээд авахгүй тэгээд шууд ингээд яаж даалга болчих юм лээ. Medium amethyst bud. За нэг юм гоё дуу дуурдаг. Арай эндээс арай том дуу гэж хэлж олно. За дараачих нь болохоор энэ гураас хамгийн том. Бас ингээ хөөрхөн дуу гоё дуу гаргана. Large amethyst bud гэж байна. Large amethyst bud. Энэ хөр солиотой гоё дуу гаргадаг. За хамгийн том нь болохоор эдгээр бүр гоё дуу гаргана. За тэгээд эдгээр болохоор заавал сэлк тоочоор авна. Хэрвээ энэгээр авчих бол ийм ундаг. Ийм amethyst shard гэдэг. Тэгээд эдгээр нь хэлж байгаа нэг блок энэ төр хийчдэг. За нэг юм. За тэгээд сэлк тоочоор авангууд зөвхөн энэ шууд өөрөө авна. За энэ нэр нь болохоор
Энэ нь ер нь болохоор Amethyst Cluster гэж байгаа. За энэ дээр хөөрхөн хаан ч юм уу байрлана. За тэгээ дараагийн танилцуулах юм бол болохоор нэг иймэрхүү нэг шороо шиг юм байгаад байгаа. Энийг бас юу гэдгийг сайн мэдгүй байна. Шороо шиг дуурайд байгаа. Тэгээд одоо Rooted Dirt гэдэг. За нэг шороо шиг нэг юм. Эндэгтэн шороо байна л та, шороо л байна л та. Болно. Гэтэ арай нэг юмтай холцсон юм шиг. Тийм. За энэ болохоор мэдгүй. Энийг заавал select touch-аар авна. Бас select touch-аар авахгүй болохгүй. За энийг болохоор юу гэдэг юм бэ гэхээр Jungle Leaves гэх Jungle Leaves гэдэг. Энэ бол мэдгүй энэ хаана гэдгийг мэдэхгүй. Jungle Leaves гэж юм чинь jungle-ийн модны юу л гэж таараа. Навч байх. За тэгээд дараачих нь болохоор энэ. За энэ болохоор Flowing Azalea гэх туран мэд танаас төгөлцсөн. Гэвч нараа өөр байж та? Ой. Энийг аваар юм унж шүү дээ. Яарч. Энийг аваар юм унаад даач select touch аваад үзье. Тийм. Select touch-аар авсан ч яг ийм болоог юм. Яарч. За манай дараагийн танилцуулах юм бол учир мэддэг блок. Энийг бол юу гэм бэ гэсэн мэдгүй. За одоо харцгаа бөөнөрөө. Энийг бол би нөгөө барьж байгаа хувцастай юу ч хараагүй шууд хийсэн болохоор. За таф гинэ. Төф гинэ. Энд яг яа гэвэл мэдгүй төф гэдэг блок л шүү. За одоо дараагийн танилцуулах юм бол энэ цагаан гоё харагддаг. Энэ бол Calcate гинэ. За дараагийн танилцуулах юм бол хүн болгоныг ингээд баг дэмэж үзүүлдэг. За энэ бол та нарын сайн мэдэх magma блок байгаа. За magma блок маань их өөрчлөгдөөгүй байна. Тэгээ magma блок нь яг ингээд байдгаараа л байна. За дөнгөсөний тайлбарлсан нөгөө усантай байсан юм бол бас энэ гэдэг доош ингээд хомигдчихдаг гой блок. Гой навч гэх юм уу? За тийм нэг юм хөөрхөн. За тэгээд одоо ингээд ер нь ингээд мободоос бусд нь бол бүгдийг нь бол би та бүхэнд бол харуулж тайлбарлалаа. Тэгээд одоо мободыг хэдүүлээ хэр өөрчлөгдсөн, яг ямар юм болсон, ямар шинэ моб одоо нэмэгдсдгийг одоо бөөнөр бол хаарцгаая. Тэгээд эхэлцгээе. За тэгээд бол эхнээс нь би бол өнөгнүүдээ бол ингээд бэлдсэн бүгдийг. За тэгээд бол spawn Enderman Enderman-ийн өндөг байна. За тэгээд Silverfish spawn Silverfish. Энэ стам юм аа. Яа өгч. За spawn Wither Skeleton гэнэ. Wither Skeleton биш. Окей. Wither Skeleton-ы spawn өндөг байна. За тэгээд дараагийн өндөг бол spawn Skeleton гэнэ. Skeleton-ыг бол хүн болгон мэднэ. За тэгээд дараагийн танилцуулах өндөгнүүд бол яг энэ өндөгнүүд байгаа 2 дугаар игнэнд байгаа өндөгнүүд бүгднийг танилцуулна. За тэгээд бол spawn tropical fish нь гэж та. Юм гоё зогсон. Окей. Тэгээд ийм загсаа төрүүлдэг юм. За spawn code гэнэ. Энэ загсны юм байна. Энэ загс юм байна. Дараагийн танилцуулах өндөг бол энэ spawn pufferfish гэж байна. Нүг pufferfish гэдэг нь. За дараагийн танилцуулах нь бол spawn salmon гэнэ. Salmon загс. Дараагийн нь бол spawn dolphin. За dolphin-ыг болохоор усан найч бол энэ шүү dolphin шүү өгчих واخа.
Танаар дайрч чадахгүй шүү. Ямар өөр юм бэ? За энийг бол мэднэ. За. Дараагийн танилцуулганд бол spawn sea turtle гэж энэ turtle-ийн өндөөл юм шүү. Oh hello. Hello turtles. За энийг бол мэднэ. За дараагийн танилцуулганд spawn fox гэнэ. Үнэг шүү. Oh my god. За дараагийн танилцуулганд бол spawn panda гэж байна. Panda. Oh my god. Panda. За spawn creeper гэнэ. Spawn creeper гэж чамагч мэднэ. Чамагч одоо хүн болов мэднэ шүү дээ. За одоо 3 дахь хэнгэн дагаа өндгөнүүдийг л бөөнөрөө аван танилцуулцгаая. За дараагийн танилцуулах юм бол spawn parrot гэнэ. Той. Сайн уу. Hello. За дараагийн танилцуулах spawn rabbit гэдэг. Туулаа шүү дээ. Hello туулаанууд. Би баг туулаа баг харж байгаа юм шүү дээ. Minecraft-ын ертөнцийн дээр. Пананд ч амар хөөгөр юм би. За. Дараагийн танилцуулах юм бол spawn llama гэнэ. Lalama гэнэ. Spawn lalama. Лама л гэт юм даа энийг. Lalama. Hi. За дараагийн танилцуулах юм бол spawn force гэж энэ доо морь окей. Hello морь. За. Энэ бол мэдээ. Spawn donkey гэнэ. Илжиг биш. За spawn mole гэнэ. Энэ чинь бүр жинкнээс илжиг юм шүү. Тамидгүй. Дараагийн spawn танилцуулах юм бол spawn skeleton horse танилцуулах гэж одоо энийг мэднэс дагуулсан. За spawn polar bear гэж байна. Цасны цагаан бав. Hello. Зүгээр амар хүчтэй юм л шүү дээ. За spawn zombie horse. Zombie мэр. Төрхтэй амар гой догорт юм бэ. Zombie мэр. Oh my god. Hello zombie мэр. Энэ адилхан өвс идэх юм уу? Зомбинууд ч мах иддэг юм биш. За. Дараагийн одоо үзүүлэх юмнууд бол эднэр байна. За эдгээр. Эхнээс нь spawn chicken энийг бол мэднэ. Санаа spawn bee. Зүги. Oh my god. Зүги. Давс. Мөнхөд давсан. Дараагийн танилцуулах юм бол spawn pig гэх. За энэ гахагт бөөнөр мэдэн штэ. Дараачих нь болохоор spawn cow за чамаа мэднэ. Spawn sheep. Hi. За. Spawn wolf гэнэ. Нохой. Ханнуудыг зур хэрагч штэ. Spawn wolf. За spawn ocelot гэнэ. За энэ юу муур. Муур ч чинь. Муур өвчлэн л та. Юу юм бол ерөөс юм бах та. За дараачих нь болохоор spawn cat. Дараагийн танилцуулах юм бол spawn cat гэж байна. Энэ болохоор жинхэнэ утгаараа муур байна да. За. Дараагийн нь болохоор spawn mush юу нэ? Mushroom. Могны юм л та. Өхөр юм л та. Могн өхөр энэчээс та гоё юм биш шүү. Hello. За уучлаарай. За тэгээд дараагийн нь харуулах юу бол энэ юу юм болоо? What the heck? What? Энэ юу юм болоо? Oh my god, энэ юу юм болоо? Энэ spawn glows гэх юм уу? Ийм гоё наймалж гэрсэн байх та.
За тэгээд spawn squid гинэ. Дараагийн танилцуулах юм бол spawn squid зүгээр наймаалж байна. Дараачих нь болохоор spawn drop нусын зомби юм шиг drone гинэ. За дараачих нь болохоор spawn husk. Одоо husk зомби гэж хэлж боосон. Бараг өгш юм уу? Spawn zombie piglin гинэ. За энийг одоо туруулцгаая. Танарч байгаа штэ. Өнрөө дайрдуу. Дараач нь spawn zombie гинэ. За манай зомби л ашиг. Халуу. Ачаахан харуулга энэ spider-ны хөөсдөгтэй байна. За slime гинэ. Slime ээ. Хай slime. За та нарт ч мэднэ. Spawn stray гэж байна. Энэ юу вэ? Хачин тий. Ийм скелтон гараад ирсэн. За энэ spider энэ ч нөө хортой алдсан. Spawn cave spider гэж байна. Би ч юмс өмнө голоос доргоо шүү дээ. За spawn switch гэнэ. Шолом юм байна. Шолом биш. Аачих нь болохоор spawn guardian. Борхон ч юм муухай шүү. Борхон минь. Ашиг. Дараач нь spawn creeper. Creeper л шүү. Чамайч та гараараа хэд зүгэж алд юм бэ? За endermile энэ юу юм бэ? Spawn endermile гэж endermile. Энэ шилчээр гарч ирээд идэг юм биш үү? Endermile. За дараачих нь болохоор spawn mega magma cube гинэ. Magma cube. Эдгээр ч бүр ядаргаатай жижигхэн болсон ч гэсэн бөөнөрөө дайраад байдаг шүү. За дараач нь болохоор strider гэж та. Spawn strider. Энэ ч нэг тань дотор унаад явдаг. Тийм биш. Spawn dolphin. Dolphin sorry man. Өөш чамайг яах вэ? Би шаршин дээр уусгах тий. Nice. За чи надад дураа нэр. За чамайг өстө төрөөс нь өстөө sorry. За би их spawn axolotl гинэ. Axolotl гинэ. Нэг явтай. Юу вэ? Хаг уурч нөр усных л юм. Гадаач ч болт юм шиг axolotl. Хөөр хим бэ axolotl ч. Hello axolotl. Дараач нь болохоор spawn zogling гэж байна. My god. Ийм юм бас байдаг. Энэ ч бүр ямар алуурч байгаагүй. Би ч юм халнаа. Ямар алуурч байгаагүй. Чинааш өрөө төр. Хаана чи? Тэнд. Яахлаараа морнуудыг алдсан чи. Spawn piglin bride. Piglin Spawn юм уу? Spawn ghast гэнэ. Ghast хөшөө. За дараач нь spawn blades. Blades. Дараач нь болохоор spawn vindicator гэнэ. Vindicator ч яадаг. Vindicator юм байна. Цохонгууд шууд галзаад гэдэг юм уу? Нэ би ч юм тохиод үзээ. Галзуурх болно шүү. Антай хад галзуурна л та. За Vindicator үзлээ. Spawn Shulker гинэ. Энэ яа. Spawn Evoker гинэ. Evoker. Чамд зүр бушин хаалъя. Тэгэхээр таны зүрхтэй байна. За болоо. За сүүлийн 3. Сүүлийн 3 өндөг. За хамгийн ихнийх нь энэ юу вэ? Ийм төрүүлж.
Villager гэнэ. Окей, villager. Оо, юу вэ? What? Оо, лама. Лам гөрөстөө гарч ирж байна. Окей. За тэгээд ийм юм өндөгнүүд байна. Тэгээд нөгөө нэг юуны өндөг хаана гам болоо нөгөө нэг. Юуны хэлээ? Ямааны өндөг. Адилхан ямааны өндөг болцсонгүй. Бүх цагаан өндгүүдийг л авч. За эдрийг нэг тавьчих. За нэгээр нь үзэн дээ. За эхлийнх нь. Оо энэ ш. Oh my god. Hello. Бичмаг яах ч вэ? Ямар хүчтэй бэ? Гордон үт юм ш. Цохоор ийм пауэрд юм байна. Засаж жоо. Ингэ цохолж байгаа юм шиг. Марч. За. Манай ямаа шүү дээ. Ямаа. Оо юу вэ? Йоо, манай ямаа. Йоо. Хай. Хай ямаа. Оо, ямаанууд. За тэгээд миний бэлтгэсэн хэм бичлэг энэ рүү дуслаа. Тэгээд таалагдсан бол манайхан лайк бот subscribe ч дараарай. Тэгээд энэ бичлэг бөөнөрөө 20 лайк өргөцгөөе. Тэгээд энэ бичлэгийг хийх гэж би маш их утсан тул та бүхэн хүмүүс subscribe дараарай. Тэгээд Minecraft-ыг хэр хурдан дуусгах speedrun гэдэг бичлэгийг бол би маргааш нөгөө өдрөөс оруулна. Тэгээд өнөөдөр болохоор энэ бичлэгийг хийгээд оруулна. Тэгээд манайхан хүлээттайгаараа тэгээд тийм лайк and subscribe дараарай. Тэгээд намайг үздэг хүмүүсийн нэлээд өдөө нь бол subscribe дарсан байт юм лээ. Тэгээд 50% нь бол subscribe дараагүй байдаг. Тэгээд subscribe нүд бол та бүхэн яг subscribe дараарай. За тэгээд баяр таа. Peace guys.